Хүмүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 6-р сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан Улсын хурл 2023 оны 6-р сарын 28-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 6-р сарын 29-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасан журмын дагуу тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Улсын хурлын гишүүн Арднасэд эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон зарчмын зүртэй сандын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийг гүйцэн боловсруулах чиглэлийг хурлаан даргалагчаас өгсөний дагуу Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 1-р заасныг баримтлан нэг санал хураасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Мөн тогтоолын төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-ын 3-р заасныг баримтлан 2 санал хураасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош гүн дэмжлээ. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сануудыг төсөлд нэмж тусгахын төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дистраалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулга болон зарчмын зүртэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрх хэмшүүдээ авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай олон улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын орооны танилцуулга зарчмын зүртэй сандын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж хийх та бүхнээс хүсье. Баярлалаа.